сөөлж хариулахгүй бол за эрдэнэ төвшин дараа нь асуучих. За магны бичлэгийн амрыг ирээ. За энэ их зүв зүйтэй тогтоолын төсөл орж ирж байна. Энэ бол манай намын мөрийн хөтөлбөрт гадар тарайлан экологийн эрүүл хүнс за мөн Монгол малчин гэдэг ингээд том бүлэг байгаа. Ер нь энэ заалтууд дотор бол мөрийн хөтөлбөр цаасан заалтууд ерөнхийдөө явсаар байгаа дэр нэг бүрэн хэрэгжих талдаа явж байгаа. Хөрс хөрөнгө сайд улсын хөрлийн эндрээс монголчууд бид далайд гарцгүйч гэлээ гэсэн хүн далай гарцтай ороо. Одоо хоёр том гүрэн хоёр талд байна. Тэгэхээр бид экологийн цэвэр бүтээгдэхүүн хүнсний бүтээгдэхүүнийг одоо импортлох экспортлох бүрэн боломж байна гэдгийг бидний энэ боломжийг ашиглах хэрэгтэй гэж хэлжээсэн. Ер нь хуваарийн хөдөлмөр эрхлээд одоо үйлдвэрлэл явуулахад хамгийн гол нь нөгөө үйлдвэрсэн бүтээгдэхүүн борлуулалт нь чухал. Борлуулалт чухал. Гэтэл борлуулахад өнөөдөр зөвхөн энэ хүнс хөдөө ачхын одоо ногоо тэгээ мал ачхын гэд энэ чиглэл дээр бүтээгдэхүүн үйлдвэрлэх энэ дайвар малчтын маань үйлдвэрсэн тэр дайвар бүтээгдэхүүнүүдийг одоо экспортод гаргах тэр технологиг бий болгох энэ дээр залуучууд маань хэрвээ өөрсдөө одоо ингээд кичээ зүтгэж ажиллах юм бол нөгөө борлуулалт чинь тэнд байна. Борлуулах бүтээгдэхүүн энд байна, энэ салбарт байна шүү гэдгийг нэгдүгээр хэлмээр байна. За, улаан сайдаас асууя. Бид энэ намын мөрийн хөтөлбөрт нөгөө мах сүүний ангатор айныг зохион байгуулад за тэгээд экологийн цэвэр одоо махаар бол хангах юм гэж мэдээж бид хийцсэн байгаа бүр одоо мал амьтны эрүүл мэндийн тухай хуулиа батлаад ингээд зохицуулаад эхэлсэн байгаа. Сүүгээр хангана гэсэн. Хамгийн гол нь тэр сүүг саах тийм одоо сааж боловсруулах яг тэнд очиж ажиллах залуучууд маань алдахгүй байна. Төвд байгаад нөгөөдөл маань ажилгүй байгаад байдаг. А хөдөө малчтай маань зөвхөн малаа маллах хэмжээнд хүч нөрж байгаа болохоос биш. Тэр сүүг малын сүүг сааж боловсруулж одоо зарим газруудад сайхан гадаадад бүр бяцлах гаргаж байна шүү дээ. Энэ юмнуудыг хийх юм энэ талаар ямар байгаа вэ гэдэг нэгдүгээр асууя. Нөгөө тэгвэл за бүх одоо малын тижээлийг тижээлийн үйлдвэрүүдийг бүслэн байгуулна гэсэн. Тэгээ услагаатай тарайлан дэмжих хэрэгтэй байгаа. Тэгэхээр ер нь бол энэ одоо өвөл хавар за гаднаас нэг тижээл аваагүй болов даа гэж бодож байна. Хангалттай хийсэн бас сайхан байлаа. Тэгэхээр бүх сумууд ерөөсөө хэрэгцээтэй тижээлээ энэ услагаатай тарайлангаар дэмжих сумуудыг дэмжих энэ боломж нь бүрдэж байгаа юу гэдгийг асууя. А нөгөө тэгүр я харахгүй одоо эднэрийг маань юу хэрэгтэй байгаа вэ гэдэг гадар тарайлан түүхийд метрал тоног төхөөрөмжийг татврын бодлого санхүүгийн лизингийн арга хэрэгслэр дэмжих за тэгэд агуулах зор хүлэмжийн ажихыг өргөтгөнө гэсэн байгаа бид нар. Тэгэхээр хамгийн гол юм одоо энэ ногоочт маань яагаад байгаа хэрэг намрал одоо хурдхан борлуулахгүй бөөндөр нь бөөндөд борлуулахгүй бол нөгөө зор байхгүй. Тэгэхээр энийг л одоо энэ санхүүгийн дэмжлэг үзүүлж тэр хүлэмж үгүй зорийг бий болгох хэрэг. Улаан сайд Жанжин Дэсхватрын тахмаас улаан сайд асуулт нэрлэнэ. За баярлалаа. Нэр зохиж асуулт асуусан бэлгэтгэшүүн талархаж байна. За би бас одоо энэ хуулийг санаачлагчийн нэг байгаа маа. Хууль хамтран санаачилж хилцүүлж байгаа их хурлын гишүүдтэй талархаж байгаа. Тийм учраас хууль санаачлагчийн үүднээс бас хариулт өгөөд байгаа маа. За хүнс экспортлогч орон болох энэ асуудал бол одоо бидний тэргүүлэх зорилтын нэг байгаа. Энэ чиглэлээр бид нар бас одоо боломжийг бүрдүүлэх чиглэлээр тодорхой ажил хөөцөлдөд явж байна. Ялангуяа одоо энэ өмнөд төрштөгөө одоо гэрээ хэлцэл хийгээд тохиролцох шатандаа байна. Газар тариалангийн салбар гэхэд одоо Улаан Буудаан, Гурил, за тэгээ Гурвалжин Будаа, Гурилан бүтээгдэхүүн экспортлох асуудлаар үндсэндээ
За протокол байгуулах шатанда ороод явж байна. За мөн одоо сүү сүүн бүтээгдэхүүн түүн дотор одоо Монгол үйлдвэрлэсэн бяслагийг бас одоо экспортын бүтээгдэхүүн болох чиглэлээр одоо үнэлгээ магадлан хийгдсэн одоо ингээд эцсийн тохиролцоогоо хийх шатанда явж байна. Гэх жишээтэй одоо энэ хүнс экспортлох боломжийг бүрэн дүүрэн ашиглах чиглэл одоо тодорхой бэлтгэл хангаж ажиллаж байгаа гэдгийг хэлмээр байна. За махсууны аян одоо онцгой ач холбогдолтой юм арга хэмжээ байгаа. Энэ аян одоо амжилттай хэрэгжснээр одоо бас тодорхой хэмжээний өөрчлөлт гарч байгааг та бүхэн маань бас одоо мэдэрч байгаа байх гэж бодож байна. Энэ жилийн хувьд бол махан дээр үл одоо тодорхой ахиц гарсан. Хүн амын одоо хангамж үнийн төвшин бол одоо өнгөрсөн оны төвшингөөсөө бол одоо нилээд боломжийн төвшөнд буурсан ийм үзүүлэлттэй байгаа. Хангамж тогтвортой байна. Анхаарал татах асуудал нь сүү үйлдвэрлэлийн асуудал байна. За энэ төв суурин газрыг одоо жилийн туршид жигд сүүгээр хангах асуудал онцгой анхаарал татаж байгаа. Тийм учраас бид нэр одоо төв суурин газрын хүн амын хэрэгцээнд тогтвортой сүү үйлдвэрлэлийн нийлүүлж байгаа сүү үйлдвэрлэгчдийг дэмжих энэ бодлогыг л тодорхойлоод журам дүрэм гаргахаар ингээ хөөцөлдөд явж байгаа. За малын тэжээлийг нэмэгдүүлэх асуудал онцгой анхаарал татаж байна. Ялангуяа одоо энэ эрчимдсэн аж ахуй хөгжүүлэх үндсийн үндсүүл энэ одоо тэжээлийн хангамжийн асуудал гэж бид үзэж байна. Энэ жилээс одоо ногоон тэжээлийн таримлыг бид нэр одоо тарилын сэлгээнд одоо оруулж ир зориу тарилтыг нэмэгдүүлэх бодлого явуулж байгаа. За үүнийгээ дагуулад тэжээл үйлдвэрлэлийн хүчин чадлыг нэмэгдүүлэх арга хэмжээнүүдийг дистратаа авч байгаа. За онцгой анхаарах асуудал бол энэ хөдөө аж ахуйн үйлдвэрлэлээ дэмжих. Ялангуяа хүнсээр өөрийгөө найдвартай тогтвортой хангахын тулд бол одоо энэ татварын бодлогоо дэмжих асуудал онцгой чухал байна. Энэ хүрээнд өнөөдрийн энэ үр болоод одоо хүнсний ногооны татварын асуудал орж ирж байгаа. Дараа нь бол одоо энэ техник тоног төхөөрөмжийг импортоор оруулж ирэхэд дэмжлэг үзүүлэх асуудлыг бол бид бас зайлшгүй авч үзэж шийдвэрлэх шаардлагатай болно гэж одоо үзэж байна. За тэгэхээр энэ чиглэлээр одоо бас мэрэгжлийн яам тооцоо судалгаа хийгээд ажиллаж байна. Баярлаа. За бэлэг төшөөнийг минь тодорхойлъё. За одоо жишээ нь манай улстай яг хэд залгаа байгаа байршилтай гяттын готуудад амьдардаг гятад иргэд жишээ нь ирээ митийн гятад хотод байгаа гятад иргэд Монголоос гурлаа авч иддэг, Монголоос мохоо авч иддэг, Монголоос ногоо авч иддэг. Тэр битгий хэд Японы одоо олон жил Монголд элчин сайд байсан Шимэ Зугаа Япончуудад очиад яг жинхэнэ Монгол төмсийг аваачиж бэлгэнд өгдөг. Тэр их маш гоё амттай байдаг гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр инкээр манай Монголын гадар нутагт дургуулсан энэ хөрсөн дургуулсан хүнсний ногоо гэдэг бол тэгээ энэ мах тэгээд одоо сүү бол тэр бясгийг хийх юм бол үнэхээр бүр өөр тийм сайхан бясдаг болд юм байна л да. Тэгэхээр энэ дээр гарч ажиллах залуучуудыг л одоо энэ рүү гаргаж дэмжмээр. За санал хэллээ. За одоо дундаг төржийн эрдэнүүд гшүүн асуулсан. За баярлалаа. Би нэг хэдэн зүйлийг хэлмээр байгаа. Ялангуяа энэ